Мэтт Монгол хэлний хичээл суух гэж байгаа. Аа минь надад шин сэрэг хийчихсэн. Надад их гоё байна. Би ингээд нэг жил сургалтад ирээгүй байж байгаад өнөөдөр буцаад хуучин найзуудтайгаа бас ангийн багштайгаа уулзлаа. Сайхан байна. Дасгал цаг хөдөөгийн малчтын хүүхдүүдэд баг боловсролыг нөхөн олгох хүүхдийн эвэг сангийн энэ төсөл одоо хэрэгжсэн нь ард иргэд болон хүүхдүүдийн маань алс ирээдүйд чухал ач холбогдолтой ийм төсөл болж байгаа юм. Юунд нь одоо энэ төслийг ач холбогдолтой байна вэ гэж үзэхдээ зэрэг эцэг эхчүүд хүүхдийг гэрийнхээ орчинд одоо суралцах, хамтран ажиллах ийм боломж нөхцөлийг бол олгож байгаагаараа онцлог байгаа. За энэ төслөөс одоо гол суралцах нөхцөлийг яаж бүрдүүлсэн бэ гэдэг зэрэг одоо сурах хүчгийг тодорхой болгож өгсөн. Хичээлийн агуулах хөтөлбөр бол тодорхой байгаа. Хоёрдугаар хүүхдэд энэ хөтөлбөр агуулгыг одоо суралцуулах эцэгхийн гарын авлага ном бас бэлэн болсон. Тийм болохоор эцэг эхчүүд бол хүүхдэд хамтраад энэ хүүхдэд цаашид сургах, хөгжүүлэх энэ орчин нөхцөлийг нь бол бүрдүүлж өгснөөрөө бол онцлогтой байгаа маа. Хичээлдээ сурахгүйгээр жил гарсан болж байгаа. Тэгэд өнөөдөр энэ сургуультанд хамрагдлаа. Тэгэд шинэ найзуудтай боллоо. Тэгэд энэ ном өгсөн тэгээ гэртээ ороод хийн. За та санамжаа харж байгаа тийм ээ. Өдөрт 30 минутаас 1 цаг одоо хүүхдэд зарцуулаад тогтсон цагтай болоод тийм ээ хичээлээ хийдэг. А тэгэхээр энэ ном болохоор нэг даваа талтай юм гэвэл хүүхдийн ном, эцэг эхийн ном гэдэг юм тийм ээ. А хүүхдийн номон дээр тасгад ажлууд нь байж гэн. А эцэг эхийн номон дээр болохоор таны хийх хүүхдийн хичээлээ заах аргачлалууд нь явж байгаа болохоор та ерөөсөө эцэг эхийн номтойгоо хамт ажиллах гэсэн үг шин тийм ээ. За манайх төс сугант бас 120 км алцсан хол байдаг. Тэгэхээр одоо бид хүүхдүүдэд хичээлдээ хараа ингээд багшаас асуух, багш очиж зааж өгөх боломж байдгүй. Ааха, байлгүй яах вэ? Бид нар сардаа нэг удаа хүүхдэд эргээд тийм ээ зөвлөгөөгөө өгөөд хичээл заах заавар зөвлөгөөгөө тайлбарлаад тэгээ хүүхдгийг шалгаад очиж юу эргэлт хийж болно. Тэгээ та болохоор өдөр тутамдаа бас асууж лавлах зүйл гарах юм бол бидний уулзах руу холбогдоод тийм ээ тухайн хичээлийг яаж заах вэ? Хүүхдэд ерөөсөө ойлгуулж чадахгүй байгаа зүйлийг чөлөөтэй асууж ярилцаж болно. Нэгдүгээр ингээ хаа юунаас хичээлээс эхэлж цаах цааж байгаа. Би тэр одоо бол хитвхтэй суралцж байгаа. Одоо тэгэл цаашдаа 2 1 2 3 дугаар ингээ хичээлийг заагаал. Тэгэл хойлоо 3 дугаар ингээ төгсөндөө. Би ингээд өнөөдөр сургалтын тамгатан байх баяртай байна. Тэгээд олон шинэ гоё найзуудтай боллоо. Тэгээд гоё гоё ном тайллаа. Өнөөдөр өгсөн номуудыг би гэртээ очиод сайн үзэх болно. Амар гоё ном байлаа. За энэ хоёр номыг дагалдуулаад ийм DVD дагалдаж явж байгаа. Өгж байгаа. За энэ DVD-ийн болохоор 3-ийн хэллээ. Багшиг Монгол хэлний математикийн хичээл ингээд шинж тустай байгаа. Одоо энэ DVD-ийн хажуугаар сонсдох юм хичээл байх бас байгаа. За хүүхдүүд манд гэртээ ээж аваараа хичээлээ заалгаж энэ байгаа нь болохоор хүүхдүүдэд их тус тэмтэй байгаа. Яагад гэвэл гэр бүлийнхээ орчинд босрол олж авна, айцхийн босрол нэмэгдэнэ. А хүүхдүүд манд өөртөө одоо илүү идэвхтэй, чармаалттай би ээж аваараа багшлуулж байгаа гэдэг утгаараа бол тэр хичээл танд хандлага нь их өөр болж байгаа. Сургууль завсарсан хүүхдүүдийн одоо олонх нь энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд байдаг. А тэр хүүхдүүд манд гэсэн гэртээ одоо ээж аваахан дэрэд одоо сургалтаа аваад хичээлээ хийх нь бол тэр хүүхдүүдэд бол хамаагүй үр дүнтэй байгаа. Манай том хүүс сургууль завсарсан. Тэгэхээр одоо би баг хүүгээ сургууль завсартуулахгүй л одоо энэ хөтөлбөрт оролцуулаад сургууль сурах юм зөв баяртай байна. Юмны хүндийг жингээ одоо бид ингээд жишээлбэл энэ харандаа холмоостой хоёр үйл хэд нэг шууд гараараа барьж хагаад аль нь хүнд вэ, аль нь хүнд гэж мэдчих чадах уу? Мэдэхгүй тий. Тэгэхээр энийг ойлгохын тулд энэ ингийн одоо бид нэг удаагийн хэлэлцдэг аягаар ойлцоо оцсон юм гэдэг. Ингээд ийм хүн төгөнийг одоо ойлгох
аль нь хүнд байна? Полимастер. А, полимастер хүнд учраас ажиллана. Ингээ унаад байна, тийм ээ. За, тэгвэл ингээд энэ юмний хүнд хөнгөний хэмждэг тийм багажнууд баймаар гоц, тийм ээ. Жингийн нэмждэг. За, энэ яг бидний сайн нэг хийсэн тавган хэл, тийм ээ. За, энэ малыг хэлдэг, малын пүү гэж ярьдаг. Энэ болохоор ийм юм байдаг байна. Өглөө 8 цаг тусаад өнөөгөө татаж эвлэгдэг. Өглөө гэртээ ороод хургандаа сүгэн өгөөд тэр хоолоо ичээ тоглодог. Тэгээд өхрөө ороо өхрөө ирэхэд туглаа өчөөд ороод хичээлээ хийдэг. Мунагаар багаа солиод тэгээд гэрээ санж байн ясаргаад гэрээ сансаргаад хичээл сохтерсэн. 3 дугаар ангиас ингээд сургуультай хага байсан. Тэгээд 3 дугаар ангийнхаа ижээрээ заалгаж эхэлж байгаа Монгол математик. Вэн зон хичээлээ хийжгаад ирэхсэн сарын нэгэнд намар хоочны зүтдэр их баяртай ашиглана. Бид нэр хүүхдтэй хичээл заагаад амжилттай болж байгаа гэж бодож байгаа. Багшнаар маань ирж шалгасан гэж сайн амжилттай заасан байх гэж төгөөд 9 сарын нэг хичээл зөх боломжтой болсон байна гэж хэлсэн. Тэгээд хичээл нь эргүү суулгах цаад их баяртай байна. Надад ингэж Монгол хэл математикийн ном байдаг. Тэгээд тэрэн дээр болохоор ингээд чэж зүүлэх тэгээд уншцрах тийм юм байдаг. Тэгээд би тэрэн дээр өөрөө их сонирхолтой. Надад тэгээд амар гоё сонирхолтой байдаг. За, энэ зурган дээр одоо ямар үйлдэлийн зураг байна? Юу байна? Үлийн үйлрэл байна. Хүүхдүүд засаар өвлийн үгэн хийж байна. Галуу байна. За, энд одоо юу байна? Өмөд. Өмөд гэхэд өө хэсэг орж байна уу? Орж байна. Орж байна. Үгийн хаана орж байна? Эхэнд нь орсон байна шүү дээ. За, манай хүүхдүүд 10 настай. Төрөлхийн хөгжлийн бэрхшээлтэй. Тэгээд сургуульд ерөөсөө хамрагдаж чадаагүй. Сургууль руу аваад явахаар унаа тэргнээс өсгөөд бас хүндрэлтэй л дээ. Тэгээд одоо энэ гэрээр зааж байгаа нь байг боловсрал эзэмшүүлэх гэсэн энэ хөтөлбөр тань улсууд ирж хамрагдуулъя. Тэгээд тэрэнд нь хамрагдаад тэгээд гэрээ хичээл заагаад зааж байгаа болохоор өөрөө ч сонирхолтой. Бид нарт ч бас янз бүрийн хүндрэл байхгүй гэрээр заагаад. Тэгээд манайх 5 хүүхэдтэй нэг эмэгтэй дүн 1-р ангид сурдаг юм. Тэрэнд бас одоо хичээл намарсан байгаа л да. Дүүд нь бас нэг зөүлэн гаргаад хийчихээр дүүнч хичээлээ ямартахгүй их давхар ашиг тустай юм шиг байгаа юм. Сургууль дээр очиод хичээл хийх нь илүү гоё юм шиг санагдсан. Гэхдээ манай аав ээжүүд үргэж өгөх боломж байхгүй болохоор гэрээрээ хийх нь илүү амар юм болов уу гэж би надад санагдж байна л да. Одоо ер нь энэ зундаа 1-р ангийн боловсролын үзээ дуусчвал намраас нөө дүү зүйлэх хөтөлбөрт тамруулах бодолтой байгаа. Тэгээ бас олон дотор ороод ивэл нийгэмшихээ юмд арай олон хүмүүст таарцай дэрвэл өөр болох болов гэсэн тиймэрхүү бодолтой л байгаа даа. Сор харуул аа вар сав аа ах хар хава хав бэ амс үсөө. Энэ жилээс 1-р ангийн Монгол хэл математикийг бүрэн уншиж бодож сурсан. Уншиж чаддаггүй байхдаа бид нэр шүлэг зүрд зүгэн чэжлүүлдэг байсан. Одоо бол өөрөө номноос хараад уншаад хичилчдэг болсон. За, 10 даар энэ хүн 2 тэнцүү энэ хэд харах вэ? 12.
тий. 3 даар нэмсэн 11 байна. 14. За зөв. 1 14 нэг гэж. За миний хүү хитэн онц чижилсэн. 2 амьсаг чижилсэн. За 2 амьсаг чижилсэн байна. Ямар амьсаг юм? Дээр энэ дэншэр дундан дунцаган доороо цай бүлтэри үе. Юу юм болоо? Би мэдэхгүй юм байна. Бууж өгсөн. Бууж өгье. Өрөн суухсан. Оо ямар мундаг юм. Би ингээ 3 сарын өмнө та бодож уншиж бичиж чаддаггүй байсан. Одоо үсгнүүдээ бүрэн гүснүүдлээ уншаад бичээд таахан боддог болсон. Би миний чэжлэг байгаа юм гэвэл гадаадын дөрв үсгэн дээрээ жоохон гацаад байгаа. Тэгээд тэрийгээ би одоо удахгүй чэжлэнэ. Манай хүүхд шиг тодорхой шалтгааны улмаас сурч чадахгүй байгаа болон сургуулаас завсардсан хүүхдүүдэд гэрээр баг боловсрол эзэмших боломжтой юм байна гэдгийг ойлголоо. Намрын хур бууж хот айлууд бүгд зав чөлөөгүй нэгэн өглөө гүгтцгэн. Зуны 3 сарын турш 3 дугаар ангийнхаа хичээлийг нөхөж үцгийн хажуугаар гэрийнхээ ажилд тус болж хоромж зүгээр суугаагүй будж ав. Мөн л хичээлийн бэлтгэл ажил гээд өглөөнөөс хойш зав. Айгу цуг гарахын дүүг өгчээ. Хичээлд нь нуруулаад яаж яаж ингэ давхар гараад өөрөө хичээлээ сайн гэрэн дүү. Дүүг өгчсэн айгу. Энэ удаа сургуульд явахдаа тэр ганцаараа биш. Энэ жил 1-р ангид шинээр элсэж байгаа 5 настай дүүгээ дагуулж явах чухал үүрэг оногдов. Өвлийн өнгөтэй уйлрал хаяан дөөртөж байгаа энэ цагт хаврчааныхаа бэлтгэлийг базаах аав нь хоёр хүүхдээ замаас нь үднэ. За одоо энэ зүүн их хичээл сургалтыг сайн хийсэн. Одоо тэгээд хүүхдээ хичээлд нь явуулахар ачаа одоо тэгээд 9 сарын 1 нуурга хичээлдээ орохд байна. Маргааш 9-р сарын 1-нд багийн төвдөр цугласан олон бүгд л хүүхдүүдийнхээ сургуулийн бэлтгэл ажилд шамдна. Аа сайн байна. Сайн хаамарсан уу? Сайн хаамарсан. Сайн байна. Өчигдөр өчигдөр. Хөтөгрөөс сургуулийн дотор өрндөрсөн. Маргааш сургуульдээ суулгаад найз утгаа уулзсан маргааш тэгээ гоё байна. Би гэртээ хичээлээ нөхөд үзсэн тэгээд маргааш өргөлжлүүлээд ангитаа ороод онц сурна. Хуучин найзуудтайгаа уулзахын хажуугаар нэг өрөөнд хамт амьдрах болсон шинэхэн найзуудтайгаа дотносож хөдөө гэрийнхээ малын бэлчээх байхаас илүүтэйгээр үе тэнгийн найзуудаасаа мэдрэх хөгжилтэй цаг хугацаа эндээс эхлүүлнэ. Хичээлийн шинэ жил эхэлж эрдмийн албанд мордож ирсэн бяцхан хүүхдүүдэд явагдах жаргалант ерөнхий боловсролын бүрэн дүнд сургууль. Шинэхэн дэвтэр номоор цүнхээд үргэсэн сурагчид итгэл дүүрэн зогсон. Бүтэн жилийн турш сургуулаасаа завсардсан ч үеийнхнийхээ сурсан мэдснээс хол тасрахгүй тулд 3 сарын хугацаанд өөрийнхөө зүтгэлээр хичээлээ нөхөж үтсэн бодж авч тэдний дунд сэтгэл дүүрэн зогсон. 2015-аас 2016 оны хичээлийн шинэ жил эхэлж хүүхдүүдээ одоо ухтаж авч байгаадаа маш их баяртай байна. Тэгээ бууж авгийн баяртайгаар хүлээж авч जैन. Тэгээ бууж ам маань хичээлийг судалчихсан. Ямар ч байсан одоо 5-р ангид суралцахад бол одоо бэлэн ирсэн байна. Нэг жилийн хугацаанд манай хүүхдүүд их сайн хичээллээ. Эцэг эхчүүд хичээлээ их сайн заасан байна. Тухайлбал хөгжлийн бэрхшээлтэй найдвасрын гэдэг хүүхд маань 1-р ангийн төвшний програмыг 5 сар гаруй хугацаанд их сайн чадварлаг эзэмсэн байна. Дахиад 4 сар гараагүй хугацаанд цаашдаа суралцахад 2-р ангийн төвшний боловд одоо шилжин орох боломжтой болсон байна. Сурагч бодлын хувьд бол одоо өөрийнхөө 3-р ангийн програмыг бүрэн эзэмшээд өнөөдөр ерөнхий боловсролын сургуульд ороод байж байна. Энэ хүүхдийн эцэг эхчүүд их сайн тулсан. Тухайн хүүхдийг сурчсан сургуулийн удирдлагууд, сургуулийн менежерүүд, анги хамт олон багш нар бүгд их сайн дэмжижин гэж тусалцаа үзүүлсэн учраас хүүхэд маань сургуультай иргэн ордонд судалцлаа. Ер нь бол ингээд завсарсан хүүхдүүдийг бид нэр буцаагаад ингээд сургуульд нь суралцуул бүрэн боломжтой байгаа нь энэ хөтөлбөрийн үр дүнд харагдаж байна. 9 сарын 1-нд болоо сургуульд авцгаа багштайгаа болон найз утгаа дахиж уулзаад баяртай байна. Цааш та хичээлээ сайн гэж төгтөө суралцуулна. Би
цааштай сайн сургалнаа. Тэгээд найзуудтай хамтдаа жилгэд бүгдээрээ сайн сураарай. Сайн сурсны амжилт нь сайн байдгийн шүү.